Азийн дэд хөрөнгө оруулалтын банктай хамтран мөчлөг зөрсөн бодлогын арга хэмжээг дэмжиг хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Бүгд хамт хятад дард улсын баримтлагч буюу тэг ковид бодлогын улмаас тогтоосон хилний хязгаарлалт болон Орос улбаны улс Украин улсуудын хямрал нөхцөл байдлаас шалтгаалan хүнс эрчим хүчний үн огцон нэмэгдэж нийлүүлэлтийн сүлжээний дасгалыг бий болгосон. Түүнчлэн инфляц төвшин өсөж гадаад худалдаа төлбөрийн тэнцвэрийн хямрал улс орнуудын эдийн засгийн хүндрэл учруулж байна. Сүүлийн 40 жил тохиолдог өндөр инфляцийн түвшнийг докторжуулахаар улс орнууд төв банкны бодлогын хүүгээ чангаруулж байгаа ба Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн сан бодлогын хүүг 22 оны 11-р сарын хурлаар 6 дахь удаа эрс нэмэгдүүлсэн ам долларын ханшийг голлог валютуудын эсрэг дахин өсгөж хөгжиж буй орнуудад өрийн болон валютын ханшийн дарамтыг нэмэгдүүллээ. Геополитикийн урсгал байдал болон гадаад орчны нөхцөл байдлаас шалтгаалan Монгол улсын төлбөрийн тэнцвэрийн алдагдал 22 оны 11-р сарын байдлаар 1.4 тэрбум ам долларт хүрсэн бол гадаад валютын албан нөөц 21 оны жилийн эцсийн үзүүлэлтэд харьцуулахад 1.4 тэрбум долллараар буурч 2.9 тэрбум ам долларт болоод байна. Түүнчлэн Монгол улсын 22 оны төсвийн тухай хуулиар энэ оны алдагдлыг 2 их найд 387 тэрбум төгрөг буюу дотоодын үнэтэйгтхүүний 5.1% хэтрэхгүй байхаар баталсан бөгөөд 2022 оны 11-р сарын байдлаар төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдал 1 их найд 146 тэрбум төгрөг буюу дотоодын үнэтэйгтхүүний 2.4% гүйцэтгэлтэй гарлаа. Төсөв ийнхүү алдагдалтай батлагдсанаар төсвийн орлого зарлагын зөрүүг засгийн газар өөр үүсгэж сангуучлуулахаас өөр аргагүй байна. Иймд мөчлөг сөрөгсөн сангуучлалтын бодлогын арга хэмжээг дэмжиж хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд төлөвлөлөө. За энэ хүү 100 сая ам долларт тэнцэх мөчлөг сөрсөн сангуучлалтын бодлогын арга хэмжээг дэмжих хөтөлбөрийн зээлийг авч ашиглахаар Азийн дэд бүтц хөрөнгө оруулалтын банктай зээлийн хэлэлцээрийг 22 оны 9-р сарын 5-ны өдөр хийсэн. Түүнчлэн зээлийн хэлэлцээрт гарын үсэг зурх асуудлыг Улсын хурлын эдийн засгийн төсөв болон аюулгүй байдал гадаад бодлогын банкны ороодын 11-р сарын 30-ны өдрийн хурлаар хэлэлцэн дэмжиж зээлийн хэлцээд гарын үсэг зурх эрх олохсны дагуу хоёр тал 12-р сарын 5-ны өдөр гарын үсэг зурж баталгаажуулаад байна. Азийн дэд бүтцийн өрнөг оруулалтын банкнаас авч ашиглах 100 сая ам долларын зээлийн хэлцээрийн зээлийн хөлсөөр эхний 3 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөж 7 жилийн хугацаанд эргэн төлөвт нөхцөлтэй бөгөөд баталгаад овернайт сангуужилтын хүү болох софр хөвгч суур хүү дээр 0.81% нэмэгдэлтэй болно. За энэхүү Азийн дэд бүтц хөрөнгө оруулалтын банкны мөчлөг сөрсөн бодлогын арга хэмжээг дэмжих хөтөлбөрийн зээлийн хэлцээрийн хуулийн төслийг соёрхон баталж өгнө анхаарал тавьсанд баярлалаа. За хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын банкны санал төлөвтийг Улсын хурлын гишүүн Хавд Исламын бодлогоо танилцуулна. Эндэ төрж байна.